За бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг бүгдэнд нь хүргэе. Нэг жилийн дараах та яг одоо танд юу хэлхийг хүсэж байна вэ? Бид 5 хүзэр сонгох болно. Тэгээд тэр 5 хүзэрнээс нэг жилийн дараа байгаа та яг одоогийн танд юу хэлхийг хүсэж байгааг мэдээ. 1-р хүзэр, 2-р хүзэр, 3-р хүзэр, 4-р хүзэр, 5-р хүзэр. За ингээд энэ 5 хүзрээс нэгийг сонгороо. 1-р хүзэр, 2-р хүзэр, 3, 4, 5. Энэ 5 хүзрээс нэгийг сонгоод нэг жилийн дараа та яг одоогийн өөртөө юу хэлхийг хүсэж байгааг олж мэдээ. 1-р хүзрийг сонгосон хүмүүс. Магадгүй та одоо таны сэтгэл санаа жоохон хүнд ер нь яг яах ёстойгоо ойлгохгүй тийм шархалсан байдалтай байж магадгүй. Нэг жилийн дараа та яг одоогийн өөртөө болвол битгий шантраараа, битгий бууж өгөөрэй. Яг одоогийн хэцүү байдал чинь урагшаа зогсолтгүй, тэнцсний чинь үр дүнд яг л сансандаа хүрсэн шүү. Би одоо бол маш амар тайван байдалтай байна гэж танд хэллүүлж байна. Мөн бас би яг одоо нэг жилийн дараа 100% сансандаа хүрсэн, сарваас наавсан, 100% амжилтанд хүрсэн байдалтай байна. Тийм учраас яг одоогийн чи бүх зүйл хэцүү, ойлгомжгүй, нэг тийм яг яах ёстойгоо ойлгохгүй нэг гарцгүй юм шиг мэд санагдаж байгаа боловч нэг жилийн дараа би бол бүх зүйл амар тайван байдал руу шилжсэн. Одоогийн чиний наад хэцүү байгаа байдал чинь төр зүрийн хугацааны асуудал байсан байна гэж сануулж хэлж байна. Гэхдээ бас нэг юмыг хэлэхэд доглонгийн газар доглон, сохрын газар сохор байх шаардлагууд их гарах байх шүү. Тэгэхээр суу арга зайлм их ухаантай альва юм ив дүг айгүй айтаахан голоод ингээд зүгээр л зогсолтгүй урагшаа чигээрээ яваараа юунд ч битгий бууж өгөөрэй. Тэрний үр дүнд бол нэг жилийн дараа гэхэд бүх зүйл санснаар ч болчихсон. Амар тайван байдалтай хүрчихсэн нэг тийм сансандаа хүрээд нэг цадчихсан мэдрэмжтэй байж ах болно гэж. 2-р хүзрийг сонгосон хүмүүс. Одоо өөрийнхөө хийж байгаа зүйлдээ нэлээд эргэлзэж байгаа байх. Би яг зөв юмаа хийж байна уу? Энэ яг зөв үү? Би зөв замаар алхаж байна уу гэд нэлээд эргэлзсэн байдалтай байгаа. Мөнгө санхүүгөө хувьч гэсэн тийм сайн амжилтанд хүрч чадахгүй, орлого тийм сайн биш, ер нь тийм бүх хийж байгаа зүйл дээр чи нэлээд эргэлзээ байгаа болов уу гэж бодож байна. Ер нь бол хувийн бизнес эхлүүлж байгаа ч гэдэм хувийн бизнес хийж байгаа хүмүүс энэ хүзрийг сонгосон байх магадлал маш өндөртэй байна. Нэг жилийн дараа та одоогийн өөртөө чи яг зөв зүйлээ хийж байна. Гэхдээ нэлээд саад бэрхшээл, нэлээд юмыг үзсэх бах. Гэтэ энэ бүгдийн эцэст үр дүн бол маш сайхан зөв болсон. Би бол одоо мөнгөтэй байна. Чи яг зөв зам дээрээ явж гин. Гэхдээ одоогоор бол чи мөнгөгүй байгаа байх. Бүх зүйлд ингээ орлого мөнгө муу байдаг ч гэдэг юм уу, нэг тийм мөнгөний гаргалгаагүй хэцүү байгаа юм шиг мэдрэмжтэй байж магадгүй. Гэхдээ чи бити шантраараа энэ бүх бэрхшээлийн ард томоос том шагналж чамааг хүлээж байгаа шүү гэж яг нэг жилийн та өөртөө инхүү дамжуулж хэлж байна. Тэгэд энэ бүх хэцүүгийн ард ямар ч байсан ойгоос гараад ирнэ, бүх хэцүү байдлаасаа гараад ирнэ, гарц гаргалгаа заавал байгаа. Тэр цагт бол чи яг хүссэн хэмжээнийхээ мөнгө дүүрэг бүх зүйлд хүрэх болно. Одоо л төр зүрийн мөнгөгүүдэл тэгээд нэг тийм давааны цаам даваа гэдэг шиг саад бэрхшээлийг үзэж байгаа. Гэхдээ яг зөв зам дээрээ явж гин. Энэ чигээрээ урагшлаад аваарай гэж таны нэг жилийн дараах хүн танд дамжуулан хэлж байна шүү. За 3-р хүзрийг сонгосон хүмүүс. Нэг жилийн дараах та яг одоогийн өөртөө би одоо бол маш эмзэг айгүй хэцүү байдалтай байна. Яг одоогийн чиний хийгээд байгаа зүйл чиний бодлоор ч гэдэг юм уу сэтгэл санаанд айгүй сайн багтаад яг ингээд одоо бүгдийг чаднаа, бүгдийг болгоно гэсэн итгэл нэлээд байгаах. Гэхдээ энэ яг зөв сонголт байсан уу? Иргэн нэг хараач. Яг зөв юм сонгож чадсан юм уу? Яг одоогийн нэг жилийн дараа яг энэ чигээрээ явсан нэг жилийн дараах би чинь бол айгүй сэтгэл санаа хэцүү, нэлээд эмзэг байдалтай байна. Нэг л буруу зүйлээ хийгээд байгаа юм биш үү дээ. Хийж байгаа юмаа ахин нэг шинжлээд хараад бодъё. Нэг л
биш байна да. Жоохон буруу сонголтыг хийх гээд байна. Энэ сонголт одоо яг зөв эсхийг нь ахиж нэг удаа бодолцоод, нэгтлаад, шалгаад үзээч гэж хэлж байна. Одоо яг хуу чамд бүх зүйл зөв мэт санагдаж байгаах, санаанд ч багтаж байгаах болно гэсэн нэг итгэл үнэмшил бүх зүйл байгаа байх. Гэхдээ эцсийн үр дүнд яг энэ чигээрээ яваад байх юм бол 1 жилийн дараах би бол сэтгэл санаагаар маш их унсан, хэцүү байдалтай бүх зүйл болоогүй юм шиг тийм хэцүү байдалтай байж шүү гэж хэлж байна. Тийм учраас яг одоогийн таны хийж байгаа зүйл яг зөв үү гэдэг дээр ахиад нэг удаа бодож тунгааж үзэх шаардлагатай байхаа. 4-р хүзрийг сонгосон хүмүүс. 1 жилийн дараах танд битээ бусдын үгэнд ороорой. Чи яг одоо бүх зүйлийг зөв хийж гин, яг зөв зам дээрээ явж гинэ. Гэвч одоо энэ нөгөө нэг яг чиний бодсон зүйл шиг үр дүнгийг яг одоохондоо өгөхгүй байгаа ч гэсэн ирээдүйд бол маш сайнаар хувирсан байх болно гэж байна. Магадгүй 4-р хүзрийг авсан хүмүүс яг одоо ямар нэгэн зүйлийг шинээр эхлэх гэж байгаа ч гэдэг юм уу. Эсвэл дүнгиж эхлүүлээд нэх удаагүй тийм хүмүүс байж болно. Тэгээд энэ нь магадгүй таны хүссэн үр дүн яг одоогийн нөхцөл байдалд гарч ирж чадаагүй байх. Гэхдээ энэ бүгдэд одоо нэг бусдын наа чин буруу юм биш үү дээ. Яг зөв юмаа хийж байгаа мó энэ нэг л буруу байна гэдэг үгэнд автагдах ч байдаг юм уу. Бусдаар ингээд тархиа угаалуулах нэрэл тийм болов гэж бодоод өөрийнхөө зорьсон зорилгоосоо битээ няцаж ухраарай. Яг энэ чигээрээ урагшаад дайрсан үед бол 1 жилийн дараах та бол бүр эд хөрөнгө өмч хөрөнгөтэй болчихсон. Яг өөрийнхөө хүссэн мөрөөдөжээс одоо тархиндаа ургуулan харцсан байсан төлөвлөгөөндөө бол 100% хүрчихсэн байна. Гэхдээ наанаас нь энэ салаа замтаа үзэх хүзэр байгаа байхгүй юу? Наанаас нь бусдын нэг биш наа чин буруу байна ч гэдэг юм уу, хин нэгний ятгалгаар ч гэдэг юм уу тархиа угаалуулад энэ зүйлдээ хүрэхгүйгээр бас өөр чиглэл рүү хазаачих магадлалтай байна. Нэг ёсондоо битээ нэлээд том юмыг босгох байсныг өөрийн гараараа битгий унгаагаарай. Тэгэх юм бол маш сайхан өмч хөрөнгө, эд хөрөнгөтэй болчихсон байна. Одоогийн нөхцөл байдал бол үнэхээр бага мөнгө байгаах, хэцүү байгаах. Энэ шинэ эхлэл танд бол нэлээд хэцүү байгаах. Гэхдээ 1 жилийн дараах та бол хэлж гин яг зөв зам дээр явж байгаа шүү. Яг наад замаараа яг энэ үзэл бодлороо зүгээр л урагшаа яваарай. Үнэхээр амжилт тосоо ухтаж байна гэж сануулan хэлж байна. За 5-р хүзрийг сонгосон хүмүүс. Одоо ямар нэгэн юмыг орхи болоод өөр зүйлийг хийх гэж байгаа байж магадгүй байна. Энэ нь бол маш зөв сонголт байх болно. Гэхдээ ингээд одоогийн болж байгаа одоо ямар нэгэн жишээ нь энэ бол зүгээр жишээ шүү. Ажлаа болоод шинэ ажилд орох гэж байгаа ч гэдэг юм уу, хийж байгаа зүйлээ өөрчлөх гэж байгаа, хийж датсан юмудаа өөрчлөх гэж байгаа хүн байх юм бол энэ нь яг зөв сонголт. Гэхдээ сонголтоор бол хийгдгүй, энэ бол бүр зайшгүй үнэхээр тэр нөхцөл байдал үүснэ гэсэн үг. Тэгээд энэ бүгдийн эцэст бол амьдралч чинь бол нар мандсан байх юм байна. Үнэхээр хийж бүтээсэн тэр хөдөлмөрсөн тэр цаг хугацааныхаа үр шимийг бол 1 жилийн дараа та бол үнэхээр авчихсан байна. Энэ нөхцөл байдал бол угаасаа цаанаасаа болох байсан. Угийн л болоод болох ёстой юм болдгоороо болсон байх нь. Тийм болохоор одоо хэрвээ таны амьдралд нэг хаалга хаагдчихж байгаа бол бити хямарж гомдлолоорой. Энэ хаалга хаагдсанаар танд бол бүр маш сайхан үржилшин, сайхан зүйлсийг идэх, бүр цоо шинэ ертөнц, бүр үзээгүй сайхнаа үзэх тийм ертөнцийн хаалга шинээр нэгдэж байгаа учраас өмнөх хаалга чинь хааж байгаа энэ бүгд дээр битгий хямраараа үнэхээр яг зөв зүйл болгож энэ бүх хэцүү нөхцлүүд тааралцж байгаа байх. Тэгээд энэ бүх хэцүүгийн ард бол таныг асар том шагнал хүлээж байна. За ингээ бүгдэнд нь томоос том амжилт энэ ертөнц хорвогийн хамгийн сайхан бүхний дээдийг хүсэн өрөөё.